Одоо ямар цаг орох лээ? Орос хэл. Өө, нөгөө нэг балаа угааж орж ирэх юм уу? Өө, та нар нэг жоохон амь нэгтэй байл та. Энэ угаасаа энэ балаа угаач өөрөө ч орос хэлээ мэдэхгүй юм нэг сонин байж байгаа чинь та нар ингээд намайг дэмжиж бимжээд гоё байх хэрэгтэй байхгүй. Угаасаа орос хэлний энэ амьдралд нэг хэрэг байхгүй заяа. Ха, одоо орж ирэнгүүт нэг худлаа здравствуйте. Чи зүгээр оогод таач тий. Извините, пожалуйста, мөрөө. Сайн байна уу? За, наш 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 хайж хайж гэж байгаа юм. Хүү, за, бүр хүн чи ардаас муулдгүй штэ миний хөө, заа юу. За, чамаг одоос яхаа мэднэ, заа юу. За, шүлгээ чэйжилсэн үү? Хм? Чэйжилсэн. Чэйжлээгүй чи те? Цэжсэн. Чэйжилсэн үү? За. За, дагаад уншин шүү, заа юу. За, та дагаад уншир хүүхдүүд, заа юу. Зүүн бацаа мөрцаа. Хинти ханга саяны виздавшие другой. Минин шарган намны о как вас любими. За юу. Чэйжилсэн үү? Чи За, чи чэйжл- чэйжлэг чэйжлэг байхгүй. Дурак. Дурак. Ти очень дурак. Зүү суу. Хүш, хүүхдүүдээ, би энэ доод анги чи хичээл ордог байхгүй юу? Гэхдээ та нар бүр яг дээрээс орж ирлээ. Бүр яг таац дураалаа, энэ сургуулийг нураалаа. Энэ бус ангиуд хардаа ямар гоё. Би сая бус ангиуд хичээл орж ирсэн чинь багшаа баярлуулна гинэ. Тэг би бүр ингэ сонсоол л яаж гэдгсэн чинь парлегаас ийм уралдаан зохиож байгаа гэж байна. Зургийн уралдаан. Тэг тэнд нь ялах юм бол мэдгүй хичнээн сая дөрөв багшд нь юу юу өгнө гэд. Йоо. Тэгсэн чинь манай ангид ч юу ч байхгүй. Тэгстэй бүр намайг өрөвдсөн юм яасан. Гана багшаа нэг бичээ идэхгүй гэд. Би идеач. Одоо яг та манай ангийн хүүхдэд ямар ч тийм хөдөлгөөн авийн сууч байхгүй юм чи. Ядчих чи багшийнхаа амд ганц бичээ оруулчихлаа түүхүү бүр нэг бүр өлсөж өгөх гэж байгаа юм. Тэг хуваагаад идцгээгээ ч тэгээд уралдаанд нь оролцсон бол за яах вэ? Би юу хийж чадахгүй. Би танад одоо багшгүй гэж яах вэ одоо? Йоо, тэгтэр намайг гаргасан юм уу? Самбар ийм байгаар яах юм бэ? Мөрөө самбар айлтанд арчаач тээ. Би юу ч чадахгүй. За, сайн бацгаана хүүхдүүд ээ. За, хичээл номоо гаргацгаасан уу? Багшаа, би харимжтай даалгавар хийх гэсэн чинь нөгөө Монголц гараад Монголцын чинь нөгөө эмчийн ч манай хамаатан бохгүй юу? Өө, тийм. Тийм, тэгээ үзэж байгаа тарин чадсангүй. Өө, нөгөө нэг Монголц гэдэг байгаа одоо дэлхийд тэргүүлээд байгаа нөгөө нэг юм бууж муудаад гэдэг тоглоом юм биз дээ. Өө, тэр нөгөө нэг бууж муудаа одоо тэр чинь үг нь зүгээр л дэлгэцний цаана байгаа юм тийм үнэтэй байт юм уу? Тийм шүү дээ. Буу муу амар үнэтэй байдаг шүү дээ, багшаа. Тийм үү. Харин манай хүү нэхээ салтгүй. Тэг одоо багш нь одоо авч өгөхөр одоо багш нарын цайлын хэрүүлээ одоо юм юу гэж мэдэж байгаа шүү дээ. Цац ингээд нэг яриа суухаар багш нэг яриад шүү. За, хэдүүлээ одоо хичээлдээ орон заяа. Багшаа. Өө. Сая хөдөлмөрийн багш тэр нөгөө хийн багштай хамт явж ирсэн шүү дээ. Тийм үү? Тийм. Ой, тэр чинь нүүхэнтэй шүү заяа. Харин тэр хоёр чи харин нилээ явдал судалтай ерөөсөө энэ хоёр чи ерөөсөө тэг багш нараас нууцаар, сурагчнаас нууцаар үерхэд байгаа юм шиг л. Тэгээ та нар одоо тэгээд багш ингэж хэлээ, багш тэгж хэлээ гэд олон юм яриад байваа заа юу. За, одоо яг хичээл. Оо, ингээд та иттэй ингээд нэг дими балаа юм ярьсаар байгаад ингээд хичээл орж амждаггүй шүү дээ. Яг маргааш хичээлээ хийцгээе шүү заа юу. Хүүхдүүдээ, улсын комиссийн хувьд хүмүүс чинь ирж байна. Одоо одоо шалгалт малгалт одоо бэлдсэн юм а гаргана шүү дээ. Анги хам тоолоо. Мөрөн хам, мөрөн дарвсан. Байна уу? Нааш чи. За, хой. Одоо яана одоо, аа? Сургууль төгсөх гээд байдаг. Одоо нэг нэг чи одоо унлаа шүү. Чи ийшээ зогсолтоо. Ар хурд руу. Одоо унлаа яана мөрөө одоо. Аа? Эцэг их чи одоо бөө юм бол. Одоо яах вэ, тийм ээ? Энэ урдаа суу мэдөө. Тэгээ одоо ун мэдөө. Багш. Ээ, багш гэдэг суу яв. Суу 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 суу. Та нар зүгээр. За, тэгээд хөөе. Бэлдсэн мэлдсэн юм а мэдж байгаа үз хүүхдүүдээ. Одоо сте амар амар юм болно шүү дээ. Яв газраа байна ста. Хөста гэсэн. За. Би багш нь явлаа шүү мэдөө. За, мөрөө. Тэр ангийн дарахтаа суу. Хожи суу. Чи багш гараад гараад гараад. Ингээ ингэ л суудаг байсан хэлээрээ мэдөө. За, ангийн дарах ухаантай юм бол хүүхд унахчваа. Мэдүү. Тэт уулуула муулуула тавьдаг мэдэх ингээд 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 мэдүү. За, багш гал амжилт миний хүүхд. Шалгалт амжилттай байна. Би цаагаар бас дээгүүр догоор нөгөө багш нартай явсан чи ер нь бол нилээн бүгдээрээ онц авсан юм шиг байна шүү зэ. Ялангуяа би хамгийн өндөр оног авсан юм шиг байна шүү. Энэ бүхэн маань манай ангийн багш, манай ангийн дарга хоёрын буян шүү дээ. Нөгөө нэг парлигаас зохион байгуулж байгаа Choco Rolls-ыг оролцуулсан нөгөө нэг цонхтой цаг гээд гэрэл зургийн уралдаанд хэдүүлээ оръё. Би нөгөө нэг бүтээгдэхүүнийг авчлаа. Тэгээд одоо угаасаа төгслөлт бидрийг ээж шиг ингэж халамжилсан багшигаа хэдүүлээ баярлуулъя л да. Шагнал нь амар гоё юм байна заа юу. Нэгдүгээр байранд орох юм бол 10 сая төгрөг. Тэгээ ангийн багшийг гадаад руу явуулна. Тэгээ 2 3 дугаар байр нь ингээд 3 муур ингээд Өчнөө мөнгө заяа. Тэгэнгүүтээ гар утас муц бэлгэлэх юм юм. Хэдүүлээ гоё бөөнөрөө энийг идэж битээ зарим нь нөгөө нэг барьж бариад ингээ гоё гэрэл зургийн уралдаанд нь оролцох идэх үү. За тэгээ би яг голд нь орж. Өө багш. Нөгөө нэг таны яриадсан тэмцээч чи орох гэдэг. Оо зүг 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 ухаатай божигнаад байх юм. За миний хүүхдүүдээ шалгалтын ер нь дүн ер нь ааштай байх шүү. Миний хүүхдүүд мундаг авсан байна. Тийм бохоо зүг шүү. За тэгээд тэмцээн мэмцээнд нь та өөрсдөө мэдээд ороо тэр багшийн тэр гадагшаа додгшоо явах хамаа байхгүй амь анги авт авлаараа хөрхөн бас хөрхөн мөнгөн дүнгийн шагналтай юм байлээ шүү дээ тийм ээ. За Тэгээ онц дүү авсан юм чи багшаа тэгээ мөнгөтэй төгсчүүл тэгээ бүр сайхан шүү дээ. үгүй мөр миний хөө сэтгэлийн бэрээрээ за юм үсэ. За мөрн улирсан муу авсан.